Жилээс жилдээ байгаль цаг уурын өөрчлөлт явагдаж, дээр нь бэлчээрийг хайр хамгүй ашиглаж байгаагаас болж бэлчээр дороотж, жамаараа нөхөн сэргийх боломжгүй болоод байгааг малчид сануулж байна. Цаг уурын байгууллагын ирүүлсэн мэдээллээр бол зуншлага нийт нутгийн 50 орчим хувьд муу байна. Малчтаас авсан судалгааны дүнгээр 20 жилийн өмнөх үедээ харьцуулахад одоогийн бэлчээрийн чанар маш их муудсан. Халцгаа газрын хэмжээ, илсний нүүдэл ихэссэн, хөрсний элэгдэл их нэмэгдсэн гэж хариулсан байна. Хурд ундасны хувьд бороо орох нь багасж, үргэлжлэх хугацаа нь богиносж, төр зуурын ширүүн аадар бороо ихээр ордог болсон гэлээ. Уг нь техникч одоо өвс ургамал нэг сайхан ургадаг байсан. Одоо ч бас яг техник үеийнх шиг одоо 80 оных шиг өвс ургамал ургахаа байсан байна. Ерөнхийдөө яг хөө ер нь тулж нь бол өвс нь бол яг хөө нарийн өвс бол ургаж л байна. Тэгэл таа мангираас эхлээл янз бүрийн тийм нөгөө чичиг навч нь бол одоо энэ багассан. Тийм ургамлынхан талын. Тийм, бараа чихоройч ордог, энэ 100 чихорой болдог болсон байна. Болсон гэв. Энэ жилийн үед бол цаг уурын их өөрчлөлт явагдаад байна. Цаг уурын ер нь өөрчлөлт дээр нэг болж байна. Энэ ер нь юу яагаад чинь 100 ойлж ирнэ болохгүй хунам болчих гээд байна шүү дээ. Энэ жил говийн ангуудаар 100 орой болж бороо хор орохгүй шорон шор ихтэй байна. Гүүгээ барих, хононоослох, малаан сах ажил зуншлага муугаас хоошлож байгааг малчид хэлж байна. Бороо хор элбэг ордог зарим нутагт өнөөдрийг хүртэл хуурай байгаа юм. Говолтай, Баянхонгор, Дундгов, Өмнөгов, Дорногов зэрэг аймгийн нутгийн өмнөд хэсгэр ган гачиг ихтэй байна. За, зуншлага таар байгаатай холбоотойгоор отор нүүдэл ихсэж 2 сая орчим толгоомал төв хангаан бүсэд отороор зусаж байгаа юм байна. За, Харангай аймгийн хувьд 7 сард бороосноос хойш газар ногоорч малын зоод хэнийж байна. Хатуудаа болсон. Өвс нутгийн газрын гарцтай жоохон тааруу байсан. Тэгээд цас их орсон. Цагаан сараас хойш. Тэгээд аврагдаа бас идэлг жоохон модлаас ерөнхийдөө жоохон хөндөлтөлтөө болсон. Тэгээд энэ зун ямар ч 100 орой зун болсон. Аврагдаа нилээд хуур ажилтай байсан болохоор өвс ургамал нь тачир байна. Хадлан баг гарсан байна. За нөгөө хадлаа авдаг уулархан газраараа хүртэл өвс сэрэг хадлан авахад хүндрэлтэй байна. Ер нь бол хадлантай газруудаас хадлан өвс тийжэл татж авах аюулгүй нөөцөө бүрдүүлэх шаардлагатай байна гэдэг асуудлууд бас яригдж байна. Тэгэхээр шат шатанд одоо манай сумдын удирдлагууд ганцхан манай Архангай аймаг гэлтгүү бүх сумд аймагуудын удирдлагууд нь үйлчлэлийн бэлтгэл ажилдаа одооноос онцгой анхаарах шаардлагатай байна гэж ингэж харагдаж байгаа. Ер нь бол дэлхийн дулаарлуулсан малын тооны өсөлт бэлчээрийн хортон мэрэгчдийн тархалтаас шалтгаалan бэлчээрийн дороот эрчимтэй өгдөж даац хэтэрч байгаа тул малчид энэ жил дор хаяж 25 сая толгой малыг зах зээлд нийлүүлж эдийн засгийн эргэлтэнд оруулах зайлшгүй шаардлагатай байгааг мэрэгжилтнүүд сануулж байгаа.